Өдөр тутмын бурхны үг. Хүн оюун санаандаа байгаа ажлыг маш амархан гүйцэтгэдэг. Жишээлбэл шашны ертөнцийн пастор, удирдагчид авьяас бэлэг байр суурьндаа тулгуурлан ажиллаа хийдэг. Удаан хугацаанд тэднийг дагсан хүмүүст тэдний авьяас бэлэг халдварлаж, оршихуйн зарим нь нөлөөлнө. Тэд хүмүүсийн авьяас бэлэг, урт шатвар, мэдлэгт анхаарч, мөн ер бусын зүйл, бодит бус, гүн гүнзгий олон сургаалд анхаарал хандуулдаг. Тэд хүмүүсийн зан чанарын өөрчлөлтөд анхаарлаа төвлөрүүлдэггүй, харин хүмүүсийг номлох, ажиллахад сургаж, тэдний мэдлэг болон элбэг арвин шашны сургаалыг сайжруулахад анхаардаг. Хүмүүсийн зан чанар хэр их өөрчлөгдсөнийг, хүмүүс үнэнийг хэр их ойлгож байгааг тэд анхаардаггүй. Тэд хүмүүсийн хэвийн болон хэвийн бус байдлын талаар мэдэх гэж оролдох нь байтугай, мөн чанарынхан талаарч хайхардаггүй. Хүмүүсийн үзлийг сөрдөггүй, үзлийг нь илчилдэггүй. Дутагдал завхарлынхан төлөө хүмүүсийг засаж бүрч чаддаггүй. Тэднийг дагдаг ихэнх хүн авьяас бэлгээрэн үйлчилдэг ба илэрхийлдэг бүхэн нь бодит байдалтай хамааралгүй. Хүмүүст амь өгч огт чадахгүй шашны үзэл, теологийн онол байдаг. Үнэн дээ, тэдний ажлын мөн чанар нь авьяасыг хөгжүүлж, юу ч үгүй хүнийг хөгжүүлээд, хожим нь ажиллаж, удирдахаар явах шашны сургуулийн авьяаслаг төгсөгч болгох явдал юм. Бурхны 6,000 жилийн ажиллаас чи ямар нэг хуйл дүрмийг олж мэдж чадах уу? Хүний хийдэг ажилд маш олон дүрм хязгаарлалт байдаг ба хүний уурга тарих, хитрхи онолдох дуртай. Тиймээс хүний илэрхийлдэг зүйл өөрийнх нь туршлага доторх ухаарл, мэдлэг байдаг. Хүн үүнээс өөр зүйлийг илэрхийлж чадахгүй. Хүний туршлага болон мэдлэг нь түүний төрөлхийн авьяас бэлгээс эсвэл зүм бэлгээс гардаггүй. Харин бурхны үдирдэмж шууд хариулгаас гарч ирдэг. Хүн зөвхөн энэ хариулгыг хүлээн авах эрхтэнтэй болохоос биш, бурханлаг чанар юу болохыг шууд илэрхийлж чаддаг эрхтэн байхгүй. Хүн өөрөө их сурвалж байж чадахгүй, зөвхөн их сурвалжаас ус хүлээж авдаг савл байж чадна. Энэ бол хүний зөм бэлэг, хүн болгонд байх ёстой эрхтэн юм. Хэрвээ хүн бурхны үгийг хүлээн авах эрхтнээ алдаж, хүний зөм бэлгээ гэвэл хамгийн эрхэм нандин зүйлээч бас алдаж, бүтээгдсэн хүний үргийг алддаг. Хэрвээ хүнд бурхны үг юм уу, ажлын тухай мэдлэг, туршлага байхгүй бол тэр хүн өөрийн үргийг буюу бүтээл болохын хувьд гүйцэтгэх ёстой үргээ алдаж, бүтээлийн эрхэм чанараа алддаг. Мах бодоор юм уу, сүнсээр шууд илэрхийлэгдсэн эсэх нь хамаагүй. Бурханлаг чанар юу болохыг илэрхийлэх нь бурхны зөм бэлэг юм. Энэ нь бурхны үйлчлэл үйлээ. Хүн өөрийн туршлага эсвэл мэдлэгийг бурхны ажлын үеэр юм уу, дараа нь илэрхийлдэг. Энэ бол хүний зөм бэлэг, үүрэг бөгөөд хүний биелүүлэх ёстой зүйл юм. Хэдийгээр хүний илэрхийлэл бурхны илэрхийлдэг зүйлээс хамаагүй дутуу боловч, хүний илэрхийлэл олон дүрм журамд баригддаг. Хүн биелүүлэх ёстой үүргээ биелүүлж, хийх ёстой зүйлээ хийх учиртай. Хүн үүргээ биелүүлэхийн тулд
боломжтой бүхнийг хийх ёстой бөгөөд өчүүхэн төдий ч биеийн нөөсөн явдал байх ёсгүй.